Сайн байцгаана уу та бүхний өнөөдрийн амгалан айлтгын одооний лекц болохоор Томуу төст өвчний үеийн эмчилгээний зарим асуудал гэсэн ийм лекц байгаа. За тэгэхээр бид нар бол хүүхэд рүү ямар нэгэн микроб юм уу, вирус юм уу нэгэн юм ороход одоогийн байдлаар хамгийн их хүндэрч байгаа нь бол халдвар хардлагын хам шинж дотроос амьсгалын хямрал бол их хөвчлэн давмгайлж байгаа. Тэгэхээр уушгины гадаад амьсгал дотроос одоо хүүхдүүдийн хамгийн их хүндэрч байгаа хэсэг нь бол энэ сэлгэцлийн амьсгалын дутагдал яг аливал дээр очиод хүчил төрөгчийн диффуз өөрчлөгдөж байгаа нэвтрэмжийн асуудлууд их яригдж байгаа. Тэгэхээр эхлээд та бүхэн хүүхдээ гаднаас ороод ирэхэд нь яг одоо манай улсын хэмжээнд мөрдөгдөж байгаа хүүхдийн эрмлийн ангилт яаралтай тусламжаараа эхлээд ажиллах хэрэгтэй байна. За тэгэхээр ихэвчлэн яаралтай тусламжийн засаг дээр поликлиник дээр их олон хүүхдүүд байгаа тохиолдолд эмнэлгүүдэд очиод үзэхээр эхлээд хүүхдээ ороод ирэнгүүт нь нэрийг асуухгүй ямар нэгэн пульс оксиметрээр үзэхгүй зүгээр шууд 20 секундын дотор үнэлэх ёстойгоо сайн хийхгүй совлогч нар яг тэр постныхаа тэнд суугаад ах юм аа. Тэгэхээр эрмлийн ангилт бол хизээ хийх вэ гэхээр хүүхдийг үдсэн даруйдаа хизээ чамаахгүй хийн хаана хийх вэ үдсэн газараа хаана чамахгүй гэртэн ч гэсэн очиод та нар шууд л эрмлийн ангилтаа хийн хийхин гэхээр эмнэлгийн галч ч гэсэн хийж болно хүн бүхэн хийн ямар хугацаанд хийхээр бүгдөө мэдчихэж байгаа тийм ээ 20 секундэд л хийн. Энэ хугацаанд бол өөр ямар нэг юм хийхгүй ингээд 20 секунд дотор аюултай аюулгүй 3 шинжээ мэдээлэл авчих юм бол хүүхдийг л эндэгдлээс сэргийлнэ л гэсэн үг. Тэгэхээр одоо бид нар бол хамгийн эхлээд энийг бол та нар мэдж байгаа. Хамгийн эхлээд эрмэлэхдээ бид нар амьсгалын зам нь онгорхой байна уу буюу төвхөд орсон гадны бит байна уу гэдгийг хардаг. Энэ хэсэг бол одоо энэ амьсгалын энэ дутагдал энэ үед бол ер нь их яригдахгүй байгаа. Одоо бидний хамгийн гол бодох юм бол энэ амьсгалж байгаа байдал нь хэцүү байна уу гэдгийг л та нар 20 секунд дотор харах хэрэгтэй байна. Тэгээд амьсгалж байгаа байдал нь гайгүй байх юм бол шок байна уу гэдгийг маш сайн харах хэрэгтэй. Энэ хүндэрч байгаа хүүхдүүд бол ерөнхийдөө шоктой орж ирээд байгаа. За дараа нь бол ухаангүй байна уу гэдгээ хар. За таталтыг бүгд мэдж байгаа. За суулгалт бол нэг онцш байна энэ удаа. За тэгэхээр энэ дээр бидний мэдэх ёстой юм бол за саяын шоктой, амьд хэлсэн тохиолдолтой байгаа, амьсгалахад бэрхшээлтэй байгаа хүүхдүүдийг яг хажууд нь байгаа хүн тусламж үзүүлснээр дараа эмнэлэг явуулах юм уу? Одоо маш хурдан нааш цаашаа тээвэрлэх тухай асуудлыг анхны тусламжаа үзүүлж чад хийхгүй тэр чигээр нь аваад наашаа цаашаа их яваад байна. За одоо та нар эхлээд энийгээ дахиад нэг хараадах. За амьсгалын замын бөглөрчлөө төвхөд орсон гадны бит бол тийм амар бүхтийг хамрахгүй нь ойлгомжтой. Яг энэ тохиолдолд одоо энэ амьсгалын замын энэ халдварын үе юм бол амьсгал зогсолтоо түүнтэй адилдах хам шинжээр хүүхд хүндэрч байгаа. Энэ адилдах хам шинжид нь хүнд хэлбэрийн амьсгалын дутагдал уу одоо ард нь гарна. Төвийн хөхрөлт байна уу? Хил уруул нь хөх байна уу гэдгээ л хар. Тэгээд шок байна уу, ухаангүй байна уу гэсэн энэ яаралтай 6 шинжийнхаа нэг 3 дээр нь л анхаарах хэрэгтэй байна. За дараа нь хүүхдэд тохиолдож байгаа шар шинж буюу тулгамсан шинжгээд та нар угаасаа гэрлэн тохионоор улаан шинж бол аюултай, шар шинж бол яад юм бэлээ эмч хүн бодох хэрэгтэй гэж байгаа шүү дээ тийм ээ. Ногоон шинж бол тэгээд дуртай юм бол хүлээжээг л гэсэн үг. Тэгэхээр тулгамсан 12 шинж дотроос манай эмч нарын бодох хэрэгтэй юм бол 2 сар хүртэл хүүхдийг ээж нь миний хүүхд өвчтэй байна гэж бодох юм бол 2 сар хүртэл хүүхдэд аягүй анхаарах хэрэгтэй байна. Энэ удаадаа 2 сар хүртэл хүүхдүүд маш их нөгөө бронхо обструкц, бронхолитер их хүндэрч байна. За дараа нь энэ биеийн халуунаа асуухгүй байна. Биеийн халуурчин нөхөр халуурчиныг орхичдог. Энэ өндөр халуурч байгаа тохиолдолд цагаан халуурчин, улаан халуурчин хоёроо асуумаар байна. Дараа нь энэ ханиад нэлээд сепсис болж байгаа. Тэгэхээр зэрэг нөгөө сепсис одоо хүүхэд чичирдэг шүү дээ. Одоо та нар бол эхийн сепсис энтрийг аягүй сайн мэдж байгаа. Яг чичрэнгүүд цуснд маш их хэмжээний бактери оронгууд чичирдэг шүү дээ. Тэгэхээр халуурч байгаа тохиолдолд эмчнэр халуурч нөгөө л болоо. Цагаан халуурч ивэл буюу хөл гар нь хүйтэн, нүүр нь цонх хийсэн, арьс нь цонх хийсэн, бие нь хав халуун мөртлөө арьс нь эрээнтэж байгаа бол тэрийг гэрт нь орхиж юусоо болохгүй. Бошгон шиг эмрэг дээр авчираад тэгэл нөгөө улсууд шинжилгээ хийгээ ингээ уучраа олно. За дээр нь улааж халуурч байгаа тохиолдолд та нар анамнез аюулсаа авах хэрэгтэй байна. Месопростолоор уман хүзүүг бэлдсэн үү? Оксицины төрөлтөө, кесар төрөлтөө ээж нь даралт ихтэй байсан нөгөө угроостой жирэмслэлтүүдийг асууж агаад хүүхэд нь улаан халууртай буюу гар хөл нь халуун. Тэгээ биеийн 40 хүржсэн ч хамаа ахгүй
татчил аюул болно хөөс улаан халууралтан дээр хүндрэл байхгүй угаасаа. Тэгэхээр нөгөө уграазуудаа сайн асуумаар байна. За дараа нь бол энэ амьсгалын дутагдлыг та нар бүгдөө мэдж байгаа. За дараа нь энэ хит үргэлжлсэн хит цочромтгой байдал эсвэл унтаа байдал гэдэг дээр өглөө нэг унтаа юм шиг юм залгиж чадахгүй байснаар оройн одоо хүүхэд маш хүнд байдалд орж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ унтаа байдал гэдэг дээр нөгөө томооны үед гарч ирсэн AVPU-гийн үнэлгээ буюу өөрөөр хэлбэл хүүхэд өвдөхэд яаж ийн ухаангүй байна уу гэдгийг эргээд харах хэрэгтэй байна. За тэгээд дараа нь одоо зарим тохиолдолд энэ бол нэлээд ховордсон боловч баруун тийшээгээ байгаа аймагуудад ер нь байгаа асуудал бол энэ нүдэнд харагдахуйд сул дорой буюу маразмтай хүүхдүүд байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ маразмтай хүүхдүүдийн зүрхэн зогсохгүй байх уу гэж ажиллаж идэв гинлээ. Тэгэхээр энэ хүүхдүүд дээр аягүй их анхаар. Энэ бол зүгээр монголоор бол ясан дээр тухсан арьс мэт хүүхдүүдийг маш их ийм одоо ханиад хүрэх юм бол тэгэл муудаад яваадаг. Дараа нь хоёр хөлийн хаван буюу кавашаркуртай уураг дутлын мах иддгүй айлын хүүхдүүд гэж байгаа. Энэ бол манайхан жоохон ховордуу. Манайханд гол байгаа юм энэ маразм. Ер нь тураалтай архиттэй анимитэй хүүхдүүд дээр анхаар гэсэн утгатай. За энэ тулгымцын шинжүүд дээр та нар энэ харлуулсан байгаанууд дээр нэлээд анхаарах хэрэгтэй. Ялангуяа энэ халууралтын үед бол хүүхд чи яаж халуурч ин чичирч халуурсан нөгөө л асуугаад чичирч халуурч байсан бол септический байдлаа бол бодох хэрэгтэй байгаамаа. За амьсгал зогсолт ба түүнтэй адилдах хам шинжээр амьсгал зогсолт гэвэл мэдээж эерэг даралтаар л амьсгал удирдах шүү дээ. Хүчил төрөгчөг хоёр арга байгаа. Нэг нь эерэг даралтаар өгөх, нөгөөх нь чөлөө дурсгалаар өгөхгүй юу? Хүчил төрөгчийг урсгаж өгөх хоёр байгаа. За тэгээд аамбуугаар эерэг даралтаар өгөхөд одоо танаа багийн баг эмчийн төвшөнд за тэгээ өрхийн төвшөнд байх ёстой эмч ерөөсөө л ганцхан аамбуу. Өөр юу ч хэрэггүй. Тэгээ ер нь ерөнхийдөө бол 500 мл-ийн багтаамжтай аамбууг л ав. Энэ тэнд газруудад эн чинь 90,000 төгрөгийн үнэтэй л хэлээ шүү дээ. За одоо амьсгалахад бэрхшээлтэй шинжүүд гэж юу байгаа юм бэ гэдгээр өөрхийхөө анхаарах хэрэгтэй байна. Сумын эмчнэр анхаарах хэрэгтэй байна. За энэ дээр бол яг нэгдсэн эмнэлгийн хүүхдийн тасгийн эмчнэр бол яг энэ дээр болж байгаа. Өргөтөр байгаа хүмүүс хүүхдийг үзээд 20 секундын дотор ямар шинж тэмдгүүд байвал амьсгалахад бэрхшээлтэй байгаа юм бэ гэж бодох ёстой гэхээр энэ үсийг шууд чэйжлэнэ. Одоо энэ дээр бол эмч ба совилгчийн бэлэн мэдлэг, тоног төхөөрөмжийн бэлэн байдал гэсэн хоёр юм байгаа. Тэгэхээр энэ бэлэн мэдлэг дотор чи эднэр орно. Энийг бол ном уншчихдаг арга байхгүй. Тэгэхээр ямар тохиолдолд амьсгалахад бэрхшээлтэй шинжөө ихээр шууд төвийн хөрөлтөө байвал хатгалгаа байгаа одоо. Дээр нь зүрхний хөх гажуудыг та нар мэдээд тэр нь бол шуум мум сонсогтой ойлгомжтой. Дараа нь нялх хүүхдүүд мэмэ хоёр хөхөөл тэгэл амьсгаадаа л ингээд дэвэл энэ бол өмнө нь тэгдэггүй байсан хүүхдүүд. Өмнө зүрхний гажигтай байсан хүүхд бол тэгнэ л дээ. Өмнө нь тэгдэггүй байсан хүүхд мэмэ хоёр хөхөөл ядраад байвал энэ хүн татгаа байгаа. Дараа нь амьсгалын хямралын улмаас хүүхд бүр сулдаж ядраад энэ бол нэг ойтой хоёр ойтой хүүхдүүд ингээд ядраад хөвтөд идэг байхгүй юу. За энэ бол хүн татгаа байгаа. Түүнээс хүүхдүүд бидний үгэнд ороод орон дээр хөвчээн гэж байхгүй. За дараа нь амьсгалынтаа та нар хөвцөн дээр байгаа 40 ба 50 ба 60 ба гэж байгаагаас нүдэн баримжаагаар харахад 70-аас их юм шиг олон амьсгалж байгаа. Энэ бол заахан халуураагүй үедээ гэж байгаа. Тэгтээ ер нь халуурсан үеийн та нар ерөнхийд нь бол эмчнэр ялгах чинь. За энэ бол 2 сараас 5 настай хүүхэд дээшээ 70-аас дээшээ буюу ер нь олон амьсгалаад шууд хатгаа байгаа. 2 сар хүрээгүй хүүхэд амьсгалах бүртээ яраглах буюу одоо аливал дотор нэг шингээ орж байгаа тэрийг гаргах гээд байгаа байхгүй юу? Одоо аливал капилляри мембран зузарчаад тэр тохиолдолд яраглаад байвал энэ хүн татгалгаа. Тэгэхдээ халуурж байгаа хүүхдүүд 2 яраглаад 1 амраад 3 яраглаад 1 болоод байгаа шүү дээ тий. Амьсгалах бүрдээ яраглах гэдгийг сайн хараарай. За цээж хүчтэй хонхолцох ойлгомжтой. Дээр нь энэ амьсгал туслах hulчин оролцох гэдэг нь өвчний дээд тонхороо татагдаад байвал амьсгалын дээд замын бөглөршил буюу эсвэл төвөнхийн бачуурл байгаа, эсвэл хамрын битүү байгаа. Энэ дотроос төвөнхийн бачуурл нь онц хүнд. За өвчний доод тонхороо татагтаад байвал доогуур бөглөршил буюу тархиа, бронхиолын бөглөршил байгаа. Тэгэхээр энийг өвчний дээд тонхороо татагчээвэл ларингит, доод тонхороо татагчээвэл нижний офтрац, цээж хонхолцчихвэл хатгаа гэдэг ингээ энэ гурван татагдалтыг ойлгочих. Хамрын угалд сарталцчихвэл хүн татгаа. Тэгээд дээр нь хамрын угалдан сарталцж байгаа мөртлөө өвдөлттэй ханиалгаад ингээ олигтойгоо ханиаж чадахгүй бол плеврит явж иж магадгүй. За толгоогоо дохилзуулаад амьсгалж байвал одоо байгаад байгаа бронхиолит, бронхоспазм, бронхообструкц. За энэ тохиолдолд тэр гэрт нь очисон юм уу? Одоо хүлээ авах амбалдоор инээтрээ үзсэн хүмүүс эхлээл
ерөөсөө шууд хүчил төрөгч өгөх байхгүй юу. Тэнгүү та бүхний айлд очиж үзэхэд тэр хүчил төрөгч өөх тогтолцоо чи ямар байгаа нь тэрийг одоо бас тэгээ бодох хэрэгтэй. Тэгээд иймч бүхэн пульс оксиметртэй байх хэвээр 2016 оны шинэ гайдаар хуучин бол хамрын угуул царталдж байвал царай нь хөхөөвэл хүчил төрөгч өгөөрэй гэж ярьдаг байсан байхгүй юу. Одоо бол болцсон. Зүгээр л пульс оксиметрээр үзэл шууд амьсгалын замын хямралтай хүүхэд 90-с дээшээ байлгахыг зорь. Тэгтэл амьсгалын замын биш мөртлөө өөр шалтгаанаар шок болж болно шүү дээ. Эсвэл амьсгал ухаангүй болж болно. Тэрийг 94-с дээшээ байлгахыг зорь гэж ингэж байгаа. Тэгэхээр одоо хүүхэд үзэж байгаа совилогч болгон, эмч болгон пульс оксиметртэй байх нэ. За хүчил төрөгчийг ингээд нөгөө хөхөрцөн байгаа эсвэл амьсгалахтай бэрхшээлтэй байгаа хүүхдүүдэд та нар хүчил төрөгч өгнө. Хүчил төрөгчийг дэлхий дээр гаргадаг хоёрхан л юм байгаа. Нэг нь бол борттой хүчил төрөгч буюу манай нөгөө цэнхэр хүчил төрөгч. За энэ цэнхэр хүчил төрөгчтэй бол та нар ажиллах нь 2 дахь шатны, 3 дахь шатныхан байгаа. Эмнэлгүүд байгаа. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвшөөрч байгаа нь 5 хүртэлх насны хүүхдэд гэж байгаа юм. Одоо бүр том хүмүүний тухай бол ярихгүй. 5 хүртэлх насны хүүхдэд хүчил төрөгчийг концентратороор өгөх нь хамгийн аюулгүй гэдэг байгаа байхгүй юу. Тэнгүүд энэ дээр та нар ерөөсөө л цахилгааны аюулгүй байдал дээр нь байнгын цахилгаантай тэгээд энэ нүүрний шүүлтүүр энтрээ угаачдаг нэг совилогчийн мэдлэг ийм хоёр юм л хэрэгтэй. Тэгэхээр ер нь өргөтөр бол энэ концентратор тэгээ энийгээ та нар яг ДМБ-ийн шаардлага хангасан концентратор ямар хуу яах вэ энэ төр гэдгийг мэдж яагаад яахгүй бол одоо зүгээр урдаас нэг концентратор 700 мянга 800 мянга ороод ирдэг. Тэр чинь одоо яг зөв үү бас мэдэхгүй байна. За хүчил төрөгч өгөхдөө дэлхийн эрүүл мэндийн байгууллага хамрын ац хуурсаар өгөхийг хамгийн аюулгүй гэж байгаа. Яагаад гэвэл CO2-ийн хуримтлал уу нүүрс хүчнийхээ хуримтлал хүчил төрөгч тасарсан үед үүсэхгүй байх нь аюулгүй байдлыг тодорхойлно. Тэгэхээр хүчил төрөгч тасарсан ч гэсэн энэ хүүхд амаараа амьсгалаад амь нас нь аюулгүй. Дараа нь хамрын гуурсаар өгөхийг зөвшөөрж байгаа. Хамрын угуулснаас хөмсгөний дотордлын хэмжээгээр гуурсаа цааш нь оруулна ингээл болоо. Энэ бол хүчил төрөгч тасарлаа ч гэсэн өрөөсөө хамраараа амьсгална. Гэтэл нөгөө томоохон эмнэлгүүд дээр хошуувчаар өгж байгаа. Тэгээд дээр нь хамар залгуурын гуурс гээд бүр ийшээ хүүхэн хил рүү ороод ирж байгаа. Энэ энтрийг бол дээнд нэг зөвшөөрөхгүй байгаа. Гэхдээ яг сэхий мэхийний тасгуудад бол мэдээж бид нар хүчтэй аргаараа л өгнө шүү дээ, тийм ээ. За одоо хүчил төрөгчөө бид нар хэдэн хувийн хүчил төрөгч өгöd байгаа юм бэ? Хэдэн хувийн хүчил төрөгч өгөхөд сатурац чинь хэд байгаа юм бэ гэдэг хоёр нь шууд хоорондоо холбоотой. Одоо манай эмч нарын гол алдаад байгаа юм сатурац 98 гэж өвчиж байгаа. 98 нь 20% хүчил төрөгч 98 юм уу? 40% хүчил төрөгч 98 юм уу? 100% өгöd ахт 98 юм уу гэдэг чинь шал өөр байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо бид нар юугаа тохируулах юм гэвэл оксижен концентраторынхаа литр минут дээр тохируулна. Ямар аргаар өгч байгаа гэдгээсээ PO2-аа гаргаж ирж байгаа байхгүй юу? Одоо жишээлбэл энэ хүснэгтийг хар. Хамрын ац хуурсаар өгж байгаа юм байна нэг хүүхдэд. Тэр хүүхэд нь 2 сар хүртэл хүүхдэд 0.5 литр минут буюу хүчил төрөгчийнхөө одоо литр минут дээр 0.5 дээр тавьчлаа. Тэгээд хамрын ац хуурсаар өгжөөл та нар 30% хүчил төрөгч өгж гинэ гэд PO2-оо 0.3 гэж тэмдэглэн. Түүнээс PO2 30% гэж тэмдэглэхгүй. Гэвтэл хамрын ац хуурсаар өгж байгаа мөртлөө 2 сараас дээш хүүхдэд 1 литр минутаар энэ бол 0.3 гэд ингээд өгж байгаа арга нь энэ байхад урсгалын хурд нь энэ байхад эндээс өгж байгаа хүчил төрөгчийн хүүхдэд хэдэн хувийн хүчил төрөгч орж байгаа гэдэг нь харагдана гэд энийг шууд чэйжлэн. Энэ яг жоохон сүүлийн протоколоор нэг жоохон нэмэгдсэн байлээ энэ 1 литр нь 1.5 ч болд юм уу. Тэгээ ерөнхий баримжаагаар бол ийм. Тэгэхээр та нар одоо жишээлбэл хүүхдэд хамрын ац хуурсаар хүчил төрөгч өгж байгаа мөртлөө литр минутаа 5 мог болгоод амар өндрөөр тавьчихвал нөгөө хүүхдээ хамарлуу баахан хүчил төрөгч ингээд сэрвэгнүүлэл байж чаддгүй байхгүй. Тэгэхээр арга урсгалын хурд хоёр бол хоорондоо байнга холбоотой явна. Эндээсээ PO2-оо гаргаж ирнэ гэх түрүүн одоо бямтаж дарагт хэдэн хувийн хүчил төрөгч өгөхөд сатраас хэд байх ёстойг тэмдэглэх тийм хүснэгт гаргана гэж ярьж байна. Тэр чинь ерөөсөө шууд энэ байгаа шүү. За тэгээд та нар жишээлбэл энэ аамбуугаар өгөхдөө аамбуу нь ямар ч хүчил төрөгчгүй бид нэр эерэг даралтаар буюу ингээд аамбуудлаа гэхэд 0.2. За гэвтэл хүчил төрөгчийн нөөцгээд ардаа байдаг штэ. Нөөцлөгчгээ тэрийгэ мартцсан нэг газар шууд 100% хүчилтөрчтэй холбоол 40% хүртэл буурна гэд хүчил төрөгчийн нөөцлөгчтэйгээ өгөх юм бол 100% хүчил төрөгчөө гэд одоо энэ бол аамбуугаар хэдэн хувийн хүчил төрөгч өгөх вэ гэх хүн асуувал 0.2, 0.4, 1 гэдэг чинь 100% гэсэн үг те. Ингэж өгнө гэд. За энийг шууд чэйжлэнэ.
За одоо та нарт юу хэрэгтэй вэ гэвэл аан буу энэ л хэрэгтэй. Энэ ардаа нөөцлөгч гэдэг тэр энийг мартчихаар 40% болоод мартахгүй байгаар 100% болоод байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ болохоор энэ урсгалаар тэлэгдэх хүүдээ та нарт ерөөсө хэрэггүй. Газруудад яваад очихоор энэ бас шикаун дотор нь байж байгаа. Энэ үзүү илүү. Энэ толгойг чи эргүүлнэ. За энэ литр минутанд 500 мл-ийн байхад болно. Одоо өрхийн эмнэлэг дээр гэхэд 250 болохоор томхон хүүхдэд арай багдаад байдаг байхгүй юу? 750 болохоор бас хэцүү. 500 тэгэл та нар ерөнхийдөө энийг нэг яаж амбуутахаа мэдхий ми чинь нэг энүүгээр хийж. За энэ бол ингэчлээ. За одоо болвол хүүхэд юугаар хүндэрч байгаа гэхээр бронхиолит буюу өөр одоо нөгөө жижиг гуурсанцруудын өрөвсөл тэгээ бөглөршил спазмаар хүндэрч байгаа. Та нар айлд очоод хүүхдээ ингээд хүүхдийг үзэхэд амьсгал гаргалтай буюу шуугантай амьсгал зайнаас сонсогчвол хүнд хүүхд гэж бодоол тэгэл ер нь эмнэлэг рүү зөөнөөл гэсэн үг. Ер нь бол 2 наснаас дээшээ бронхиолог төгөх юм уу бронхоспазм гэх юм бол энэ астм байна гэж бодоорой. За тэгэхээр бидний одоо хийх юм бол дахиад энэ дээр захын судасны хүчил төрөгчийн ханамжийг буюу PO2-ыг 90-с дээшээ барай гэдэг байгаа байхгүй юу? Одоо 94-өөс дээшээ бариуд илүү зүгээрээ гэдэг байгаа. Тэгэхээр за энэ хэсэг нь бол хэрэггүй. За тэгээд ер нь бол ингэж бронхоспазм өгж байгаа бронхиолитор байгаа хүндэрч байгаа хүүхдүүдэд амаар нь сайн шингэн уулах хэрэгтэй. Тэгэхээр физиологийн хэрэгцээр ихэр хүүхдийн эмчнэр сайн мэдж байгаа эхний 1-р 10 кг чинь 100 дараа нь 50 дараа нь 25 байдаг байхгүй. За ингэж нарийн хийхгүй ч гэсэн 91 10 кг-тэй хүүхд литр шингэн хоногтой унаа гэсэн утгатай. Тэгээ ер нь бас судсаар нь хийх үндсэн уусмалыг та нар эмнэлэгт хэрвээ хийвэл физиологийн уусмал руугаа л ор. Эренгээр энэ төр бас кальци мэлцтэй болохоор хэрэггүй. Өөр уусмалууд ерөөсөө хэрэггүй. За тэгээ бронхоспазмын үндсэн эмчилгээ бол ерөөсөө утлаг. Хүчмээр бол салбутамолыг 0.1 мг/кг-аар өгөхгээ заасан байгаа. Тэрийгээ бол өгцсөн байгаа. Тэгэхээр өгцсөн байгаа хүүхдүүдэд бид нар юу хийх юм гэхээр ерөөсөө л утлаг. Утлаг нь ямар утлагууд байх вэ гэхээр гуурсан хоолойг одоо агшилтыг уурсан хоолой агшилтыг тавиулах утлагууд танай орон нутагт ямар утлагууд байна уу? Энийгээ л хэрэглэнэ. За ерөөсөө утлаг олдохгүй газар бол 3% наатар холоорын уусамлагч бас утас болно. А гэтэл нөгөө хүүхэд өөрөө 4-өөс дээш настай хүүхэд за амьсгалаа түгж за одоо тэг гэхээр үгэнд ороод идэг хүүхдүүд бол цацлагыг хэрэглэнэ. Тэгэхээр утлаг бол офши биедээ нөлөөлөхгүй яг местний очиж нөлөөлж байгаа учраас энэ бол сайн. Тэгэхээр утлагыг нөгөө манай газруудад яваад очихоор нөгөө утлагныхаа тэр нөгөө шүүлтүрийн аягуулсаа хараарай. Их том шүүлтүр бол зөвхөн наан амьсгалын нөгөө зөвхөн наан утаад жоохон дунд шүүлтүр бол тархиа авд утаад нарийн шүүлтүр бронхиолт хүрнэ. Тэгэхээр авч байгаа тэр юу ч нь бол хараарай. Тэр утлагын аппаратныхаа ямар шүүлтүртэй байдгийг хараарай. За нэг айлд яваад очлаа утлагч байхгүй юу ч байхгүй нөгөө хүүхэд нь бронхоспазм өгөөд бүр аймаар болж ивэл эсвэл сумаас аймагаас наашаа ер нь тээвэрлэлтийн явцад асуудал үүсвэл ерөөсөө эпинефрин л аминд орно. Нэгийг харьцах нь мянган одоо шингэрүүлэхтэй гэдгийг бичээрэй. Тэгэхгүй бол манайхан чи зүгээр эпинефринийг биччих. Нэгийг харьцах нь 1000 байх юм уу? Нэгийг харьцах нь 100000 байх юм уу? Юу байх юм? Энэ чинь бор шилтэй. Тэгээд экс темперээр задлж байгаа учраас нэг задлал хаяна. Тэгэхгүй тэгээд хадгалаад байж байгаа лөө дараа нь хийх гэж байгаа. Ингээл нэг цагийн дараа ямар ч хэрэггүй. Энэ 0.01 мл/кг дээд тун 0.3 тэгэл булчин юу? Арьсан дорн хийгээл жишээлбэл нэг сонгон баян уушнаас хүүхд авчирд юм уу сумаас авчирвал бүр аргаа орвол энэ л аминд орно. За тэгээ ер нь бол бүр астмын статус бол энэ бол яг одоо эмнэлгүүд дээр хэрэглэгдэнэ. Одоо голдвол метилберднизолон хэрэглээрэ гэсэн заалт явж байгаа. За ер нь бол одоо энэ бронхоспазмын үеийн гол юм кальцийн эсрэг антидот байдлаар магний сульфатыг хэрэглэж байгаа. Хүүхдийн эмчнэрийн өврийн дэвтэргээд одоо нэг орчуулсан нөгөө яамнаас орчуулад өгөөдсэн цэнхэр ном байгаа. Тэн дээр яг энэний дооз бол маш сайн бичигдсэн байж байгаа. Тэгээ энийг хийхдээ нөгөө хизээч шахаж махаж болохгүй шүү дээ. Нэгэн газар шахсан. Энийг чи шахаа хийчих юм бол бүр ёстой нөгөө баг менструас нь эрдэн гэсэн ер нь бол преэкламси тишоли форм ээж дээр бол манс таталтын хүнд хэлбэр дээр бол булчинд 8-аар ихээр хийж байгаа. Хүүхдүүд бол ерөөсөө л энэ 0.2 мл манад 25% уусвал 0.2 мл гэдэг нь 50 мг/кг тун байхгүй. Энийг физиологийн уусмалаар шингэлэл судсанд пампаар хийн. Сумандаар одоо пампгүй газар бол аяархан ингээд туслаар явчихна. За энэ допамин бол та нарт нэг хэрэггүй.
дээр үед бол аюул хэрэгэлдэг байсан да ахмад эмч нар мэдж байгаа. Одоо бол эфлийн цусан дотор ороод хордуулж байгаа тун цусан дотор оронгуудаа яг үйлчлэгээ үзүүлж байгаа бронхи спазмыг тавиулж байгаа тун хоёр нь амар ойрхон байдаг учраас эфлийн гараанд авахгүй гэдэг байгаа байхгүй юу. Тэгвэл эцсийн яг бронхиалны астмын бүр статуст ороод спазм тавигдахгүй аргаа барвал аймаг аврах эмчилгээ чи эфлийн хിവэрэ гараанд бол авахгүй. Тэгээ ер нь бол хүүхдэд бол хизээч эфлийг шахахгүй хуучныг шахацдаг байсан. Одоо бол хүмүүс гайгүй шахахгүй байгаа. 20 минутаас 1 цагийн турш удаан хийн. Памптай аймгийн нэгдсэн имлэг бол пампаараа яв. Сумын имлэг пампгүй бол туслаар явна. Тэгвэл яг тэгж яхта нөгөө хүүхэд бөөлжин. Толгойн өвдөн 50 бус болно. Жоохон хүүхэд татна. За хэрвээ монитортой газар бол юм уу эсвэл яг зүрхээ тоолж чадаад байвал ер нь хүн хүүхдийн зүрхийг 160-аас дээш тоолж чаддгүй юм доо. Сэтгэлдээ тоолооч дийлдэггүй байхгүй даг явчихна. Тэгэхээр 180-аас дээш ийм болвол шууд эфлиний зогсооно. Ягаад гэвэл эфлиний хордолтын тун эхэлчихэж байгаа гэж үзэж байгаа. За тун нь бол хിവэрэ 5-6 мг/кг-аар боддог. За дараачийн хүндрэл нь ямар хүндрэл орж ирж байгаа нэхээр төвөнхийн бачуурл буюу одоо манайхны яриа сурснаар ларингит орж ирж байгаа. Ларингит бол тэгтээ хизээс ганцхан ларингит болол төвөнхтөр очиудаа байж гэнэ гэж байхгүй. Доошоогоо тархи тэгээ бронхит хамт яваад байгаа учраас ларинго тархи бронхит гэдэг юм болоод байна. За энэ бол одоо та нар мэдж байгаа хөцмөр төвөнх бачуурнаа одоо гэдэг бол амь насанд аюултай шинжээ. Хүүхэд 50 үедээ хятна амьсгал буюу амьсгал авалт уртсах бол яралтай эмнэлэгт очих шинж. Тэгэхээр төвөнхийн бачуурлаар хүүхдийг насруулж байгаа бол тэр ёстой муу эмч. Ерөөсөө хүүхдийг юугаар насруулах юм? Хатгаагаар л насруулах ёстой. Броксмон баарч насруулж болохгүй. Тэгэхээр амьсгал авалт уртсна гэдэг бол дандаа хуураагаар хүүхдийн бие рүү орж байгаа учраас байнга аман цангана хордлого давхар явж идэг байхгүй. Туршлага муутай эмчүүд бол хүүхдийг үзэхдээ ингээ уйлахгүй байхаар нөө за уушгийн чагнчаад баяртайгаа гараа явахад хоолон цаан сөөнгөөж идэг. Ер нь хүүхдийг үзэхдээ дандаа уйлуулж эхлээ уйлахгүй уушгийн чагнчаад дараа нь нэг уйлуулж тэр төвөнх ямар дуурж ийн гэдгийг байнга харж явах хэрэгтэй. Ер нь бол хүүхдийн төвөнх болвол энэ 1 нас хүртэл хүүхдийн төвөнх чинь 4 мм зайтай шүү дээ. Тэгээд 4 мм зайтай юм тал талаас 2 мм хавгнахад 2 мм-аар амьсгалж байгаа тохиолдолд хятна амьсгал биднэрт сонсогдно. Энийг өстө онц анхаарна. Тэгээд төвөнхийн бачуурлын үндсэн эмчилгээ бол төвөнхөд ачааллгүй байх уу? Яриулахгүй, дуулуулахгүй, явуулахгүй, уйлуулахгүй гэсэн 4 юмыг боддог байхгүй юу? Тэгэхээр зэрэг одоо ингээл хүүхэд нь ингээ бачуурууд ахч хөтлөөл яваал тэгэл совлогч ч гэсэн хөтлж яваал 3 давхарт гараад тэгэл орж ирэл боож идэг. Хангалттай уулгана. Ер нь хүүхдэд шингийн юм болохтой болж өгвөл ус уулгана. Тэгээ зарим нь усанд айгуу дургу. Нэг дөнгөж нэг өнгөн хувирсан цай, өнгөн хувирсан хярам энтер уулгана. За тэгээл нэг их ансны шүүс тэгээл чацарган энтер дараа мараа нөгөн үз. Яг эд үед тэгээл өнгөтэй юмнууд чи бас айгүй харшил өгдөн шүү дээ. За чиглэг орчин гэдэг нэг их чиглэг орчин гээд хамаг пааран дараа юм тавиад байх уу. Ерөнхийдөө гэртээ цэвэрлэгээ хийгээд байж байна. За амь аврах ганц эмчилгээ одоо дексамицины хэрэглээ ерөөсө замбрааг болоод байгаа байхгүй. Яг төвөнхийн бачуурал дээр амь аврах ганц эмчилгээ дексамицин. Тэгээ хэрэг та нарт дексо байхгүй бол бүдизаны дээр утах юм бол бүдизанидыг бронхоспазмын тонгоос 3 дахь илүү тонгоор утна гэж зааж байгаа. Утна гэдэг нь уйлуулахгүй утгыг хэлхээс биш утах гэж нэгэд уйлуулсаар байгаа бол тэгэл төвөнхтөр ачаал өгөөд нам боо. Тэгэхээр энэ 0.6 мг/кг гэдэг нь өндөр тун. Тэгээ энэ эхлээд булчинд гэж бичигдэж байгаа. Хин судсыг олох, хин судсыг олохгүй. Шууд булчинд нь 0.6 мг/кг гэж 10 гэлтэй хөвгт 6 мг-ийг ээжд нь тэрвүүлэл чив чимээгүй суулгана. За тэгээд өөр ингээ болохоо байгаа аргаа барвал одоо өчгтөр орой нэг эмч бас хөдөөнөөс яаж илээ. Одоо дексо хийгээ болдгоо, интуас тавьж чадахгүй, амьсгалын аппарат байхгүй яах вэ? Эпинефрин. Одоо аргаа барвал ингээл явна. Тэгэхээр зэрэг ерөөсөө эн чинь төвөнхийн дундуур интубацийн гуурс тавиад амьсгалуулчуд энэ үг чинь тэгэл хэдэн цагийн дараа нөгөө төвөнхийн бачуурл нь гайгуу болол 1 хоногийн дараагт гайг болох хэрэгтэй байхгүй юу? Тэгээ эпинефринийг арьсан дор нэгийг харцах нь мянган шингэрүүлэхтэй гэж үчихгүй нэгийг харцах нь 10,000 гिचхүүл сэхээ амьдруултын тун бүр тэнийг юм болно. Тэгэхээр энэ дээр аягүй анхаарна. За тэгээ ер нь бол физиологийн уусмал буюу 0,9 натр болоор л хүүхдэд хийгээд ахад зүгээр. За эренгээр бол яг болно. Гэхдээ эренгээр бол ер нь суулгалттай хүүхдүүдтэй илүү зүгээр болохоос газар болгол физиологийн усмалтай байгаа шүү дээ. Янз бүрийн том молекултай юм хүүхдэд юусоо хэрэг байхгүй, хийсэн хэрэггүй. За тэгээд одоо судсаар нь эмчилгээ хийхдээ энэ ялангуяа энэ тентхийн
Энэ имлэгүүд одоо 2-3 удаа орж ирлээ хувийн имлэг. Зүгээр л цуцын натгал гялалзуулцдаг араас нь. Тэгэл одоо 2 сартаа хүүхэд 250 хийнэ хизээч байхгүй шүү дээ. 4-2-1-ийн зарчмыг хүүхдийн эмчнэр аягүй сайн мэдж байгаа. Хизээч чил 10 элтэй хүүхдэд эхний 1 цагийн дотор 40 мл хийдэг байхгүй 4-өр үржүүлээд энэ 4-2-1-ийн зарчим буюу хойлидээ сээгрийн томьёо хүүхдийн эмчнэр маш сайн мэдж байгаа. Тэр яамнаас орчуулж өгсөн юун дээр цэнхэр ном дээр бүр бичээтэй байж байгаа 1957 оноос хойш одоо хэрэгжилж байгаа хүүхдийн 4-2-1-ийн зарчим маань явахад тархич гэмтэхгүй, уушгич гэмтэхгүй, зүрхч гэмтэхгүй хүүхдэд ч хэрэгтэй эмчч хэрэгтэй орохгүй тун бол ерөөсөө энэ байхгүй юу. Тэгэл энийг ингээл удаан туслуулаад одоо памптай газар пампаараа эсвэл туслын систем цагтаа газар тэр цаган дээрээ тавьчихсан юу ч хүү газар бол яг ерөнхийд нь ингээл туслаар. Тэг хүүхдэд ерөөсөө л энэ 0-9-ийг л удаан туслаар. Тэгээд шингэн хийх гэж байгаа нь үнэхээр шаардлагатай нь үний юм бол нэг 100 кг хаяа гэж хизээж байхгүй. Аач маань ингээ 3-4 цагийн турш ингэж жоохон шингэн хийнэ. Төвгийн бачуурлаар яг хийн. Тэгэл аргаа барвал ерөөсөө л интубацал тавина. Тэгэхээр зэрэг ерөөсөө төвхийн бачуурлыг интубац тавихгүйгээр өнгөрүүлж байгаа бол тэр старууд дээр бичээтэй байгаа байхгүй. Тэр бол ерөөсөө маш муу шүү. За утлах хийхгүй гэдэг нь буддизмынээр хийхийг бол хэлнэ. Утлах хийхгүй гэдэг нь утлагандаа биш уйлуулад байгаа байхгүй юу. За баанд дээр үе суулгадагээс одоо бол хэрэггүй. Суулгаж ийн гэж уйлуулаад янз бүрийн болж уйлуулаад тэгэл бачуураад байгаа байхгүй юу. За уушгины хатгалгаа хэлье. За уушгины хатгалгаа хөдөө орон нутгуудад та нар нянга үржүүлж чадахгүй байгаа. За төв газруудад бол шууд бактериолог аваад ингээд стрептокок пневмония байна гэж ингээд сайхан гаргаад ирнэ. Одоо бол уушгины хатгалгааны үндсэн үүсгэгч нян, дараа нь вирус. Тэнгүүт нян одоо та нар ургуулж чадахгүй байгаа тохиолдолд эмпирик эмчилгээ буюу суманд аймгийн төвд одоо дүүрэг дээр ч гэсэн эхний нэг тийм таасан эмчилгээ хийн. Энэ бүс нутгуудад ямар одоо манай энэ бүс нутагт тийм ээ Монгол орны бүс нутагт ямар одоо микроб давмгайлсан бэ гэдгээрээ гаргацсан юмнууд байж байгаа. Ингээд хатгаа гээл бодоол ингээд уушгич чагнасан чинь бронхит 34%, бронхолит 29% байдин гэсэн. Тэгэхээр хатгаа гээл хэржигнүүртэйгээ сонсоод байдаг. Тэгэхээр хэржигнүүр болгоо хатгаа байхгүй. А гэхдээ хэржигнүүргүй хатгаа гэж байхгүй гэж заадаг байхгүй юу. За хатгааг бол маш хүнд хатгалгаа, хатгалгаагүй ханиач жоохно хөцөмч гэсэн яг энэгээр явж байгаа. За эхлээ маш хүнд хатгалгаа ихээр та нар түрүүний амьсгалахдаа хэцүү байсан 9 шинжийг л шууд толгойдоо оруулна. За төвийн хөрөлт байж гин хөхөж ууж чадахгүй. За энэ татах гэдэг бол тархийг хүчил төрөгчөөр дутаахад тархи хавгаж байгаа үндсэн шинж. Тэгэхээр хүүхдийн тархийг одоо манай жаргалсаа мэгш хэлдэг байсан. Хүүхдийн тархийг хүчил төрөгчөөр ерөөсө дутааж болохгүй. Хүчил төрөгчөөр дутаагаад 5 минут 85% хүргээд тийм ээ 85%. Тэгээд 5 минут болоход тархины хавангаар насвах эндэгдэл 3 дахин нэмэгддэг байхгүй. Тийм учраас тэр сатурац хүн болгонд пульс оксиметр хүн болгонд байгаад 90 байна. За 94 байна гээл дандаа ийм юм яриа явж явах хэвээр. Тэгэхээр хүчил төрөгчийг ингээд 90-с доош оруулахаар тархи хавгана. Ер нь бол ялангуяа энэ обструкттай ларингиттэй хүүхдүүд амьсгалын дутагдлаасаа илүү тархиныхаа хавангаар амьсгалын дутагдал нь байж л байна. Арай өхөл төрөхгүй байхад тархины хавангаараа насраад идэг байхгүй. Тэгэхээр амьсгалын дутагдал нь тархины хаванд хүргээд байна гэсэн үг. Тэгэхээр энэ тархийг хавгнуулахгүй байх нь энэ татуулахгүй, ухаан алдуулахгүй байх нь чухал. За хамрын угал сардлахыг ингээд та нар энэс доошоо бүгдээрээ мэдж байгаа. За ерөнхийдөө болвол амьсгал авалт уртснаа гэдэг бол ларингит. Амьсгал гаргалт уртснаа гэдэг бол бронхоспазм. Гэтэл цэвэр уушгины хатгалгаан дээр амьсгал авалт гаргалтай харьцаа хэвэн. Тэгсэн мөртлөө олон амьсгалтай байх нь шүү дээ. За энэ сайн чагнаж чаддаг хүн бол шаржгануур сонсно. Шаржгануур гэдэг бол хуучин бол бидний нөгөө Оростоор явсан криптоз байхгүй юу? Тэгээд яг шаржгануур сонсогдонгууд ингээд жоохон ингээд вибрац хийгээл үзэхтэл тэр газараа байгаа л үл энэ бол яг эрентгэнд харалтгүй энэ бол хатгаа байгаа. За ийм хүн татгаа эрчим дэмжлэгэнд за уушгины хатгалгааны эрчим дэмжлэгээний үндсэн эмчилгээ бол ер нь уушгины хатгалгаа бол нэгдүгээрт нь л хүчил төрөгч. За тэгээ хүчил төрөгчтэй гэрээс нь наашаа яаж авчрах юм? Сумаас наашаа яаж авчрах юм? Одоо бол зүгээр хүчил төрөгч өгөхгүй зүгээр галтгануулаад цэвцэнкэр царайтай л юм оруулж ирж байна. Хамгийн сүүлд ихэд нэгэн бас одоо нэг хувийн эмнэлгээс сатурац 30 хүртэл унгааж тээвэрлж орж ирсэн тохиолдол байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар уушгин эмчилж чад нөгөө хүүхдээ мэдрэлийн засгаар өгчдөг байхгүй юу? За одоо та нарын гол чэйжлэх юм бол энэ хэдэн настай хүүхдээ халуурж байгаа мүү үгүй юу гэдгээс үүсгчээ баримжаална. Бид нар
ч гэсэн бас ингэж баримжаалаад нөгөө дараа нь үүсгчүүд нь ургаа гараад тэгэхээр за гэж дараачих руу ордог байхгүй юу. За тэгэхээр ер нь та нар уушгины хатгалгааны энэ шингэний тооцоо гэдэг ямыг эмчнэр стор дээр юусоо бичдэг. Санаагаараа 150, санаагаараа 100 авчдаг байхгүй юу. Тэр хүүхэд чи хэдэн миллилитр шингэн судсаар нь орох юм. Хэдийн амаар нь уулах юм. Ерөөсөө нийт физиологийн хэрэгцээний гээд яриад байгаа тэр 10, 50, 25 гээд хүүхдийн эмчнэр сайн мэдж байгаа. Энэ физиологийн хэрэгцээний 75%-ийг л энэ бие рүү оруулах хэрэгтэй. Хэдийн уулах юм, хэдийн одоо судсаар нь хийх гэдэг нь эмчийн эмнэлзийн сэтгэлгээ. Тэгэхгүй бас их хэмжээний шингийн яг хатгалгааны үед бас хүүхд рүү хийж болохгүй. За хүнд хатгалгааг бол ердийн тасагт эмчилж байгаа. За энэ бол цээж нь стор дээр юу ичгсэн байх үгүй. Цээж хонхолцсон амьсгалын тоо олширсан уушгинд байшмар шаржигнуур хэржигнүүр ба за бусад шинжүүд ингээ гарч ирсэн. Тэгэхээр нөгөө бид нар өвчний түүхийг амар их юм бичиж хамаг цагаа идэхгүй. Яг тоочны яг өөрийн чинь оншин үндэст болох юмнуудыг л гол нь бичиж тэмдэглэх ёстой. За хатгалгааг болвол зүгээр хатгалгаа амьсгал нь олширсан ханиалгаж байна. Уушгиндаа хэржигнүүртэй байна. За энийг бол гэрээр эмчилнэ. За энэ дээр антибиотик 5 хоног хэрэглээ. Ханиалга зөөлрүүл хийм гэдэг дээр бид нар одоо энэ кали йод гэж байдаг ацетилцистин, мукалтин. За тэгээ ацетилцистинээ хэрэглэхдээ парацетамолд хамт хэрэглэж байгаа эмч байна. Парацетамолын хордлтын үед ацетилцистин антидот нь багхгүй юу. Тэгэхээр бүр их хэрэглэх гээд байгаа бол ядч нь 3-4 цагийн зайтай хэрэглэхгүй. Парагаар халуун бууруулчаад араас нь цэр авах гэж нэгээр ацетилцистин өгөхөөр ямар хэрэг байх вэ? За 6 сар хүртэл хүүхдэд та нар цэр хавхлах юм, цэр шингэлэх юмыг айл болох хэрэглэхгүй байх хэрэгтэй. За одоо манайхны ерөөсөө тэр сторуудыг ингээ үзээд ингэхээр тэгээ амбулаторын ягаан карт энэ төр үзэхээр манайхны гол алдаа хөцөм дээр маш сайн заагдсан байж байгаа. Энэ хатгалгаатай гэж бодсон хүүхдийг та 2 хоногийн дараа давтан үзээ гэсэн. Ээж аав нь ирж үзүүлдэггүй, эмчнэр шочиж үздэггүй, араас нь дууддаггүй. Тэгэл нөгөөх нь 3 хоногийн дараа, 5 хоногийн дараа амар хүндэрчээ ороод ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр та нар хөцөм дээр 2 хоногийн зайтай үзээ. 2 хоногийн дараа давтан үзээ гэсэн бол ээж аавд нь маш сайн ойлголоо хүрээ дээрээ гэж гуйж агаад давтан үз. Уушгины хатгааг нэг дэмжлэхгүй байхад 3 хоногийн дотор насрах боломжтой байхгүй юу. Тэгэхээр зэрэг хөцөн өөрөө мэдээд 2 хоног гэж хэлсэн шүү дээ 3 болохоос өмнө. Энэ аюул чухал үг байгаа байхгүй юу. Тэгсэн чинь манайхан энэ 2 хоногийн зайтай давтан үзхийг үүсэхгүй. Ээж нь ирэхгүй аав нь ирэхгүй. За нэг юм байна. Энийг яг хэрэгжүүлээ. За хатгалгаагүй байхын зүгээр ханиач чухнаг бол та нар гэрээр нэмчлэн. За яг 5 хоногийн дараа эмчилнэ. За одоо манайхны та нарын хүүхэд үзээд амбулаторын картаа өвчний түүх бусад өөр юу гэдэг юмн дээр тэмдэглэх хэмжээ энэ хүүхэд аюултай байна уу аюулгүй байна уу тэр олон юм бичээд юусоо хэрэггүй амьсгалын тоо энэ чи эрүүл мэндийн сайдын 375 2012 оны байж байгаа шүү дээ амьсгалын тоо зүрхний тоо халуун артерийн даралт чаддсан бол насанд нь үз таарсан манжатар үз одоо чадахгүй бол пүүсээ тэмтэр тэгээ хүчил төрөгчөө пүүс оксиметрээр үз PO2-оо тэмдэглэл. Хэрвээ чаддаг хүн бол эрфалын тайм буюу бичил сүнсний эргэн дөрөлт 2 секундээс илүү гараа явах юм бол мэдээж шок штэ тийм ээ шок эхэлж байгаа гэсэн үг. Энийг үз ер нь бүр чадвал галоскоп комаг 8 ба түүнээс доошоо бол тээвэрлж болдгоо энийг үз за бүр их сайн үзэж чадж байгаа бол шээсний гац 1 цагт 1.5 мл/кг-аас дээшээ байх хэрэгтэй. Энэ хэдийг бичсэн байхад аюултай аюулгүй юм уу гэдэг нь ерөнхийдөө харагдана. Тэгэхээр энэ параметруудыг бичихгүй яваал очихоор зүрхээ бичсэн бол амьсгалаа бичихгүй л байж байгаа юм. За даралт бол яах вэ? Үнэхээр үзэж чадахгүй байгаа бол захын пүүсээр нэг газар яваад ицсэн чинь артерийн даралт захад пүүс хангалттай гэсэн үртлээ нөгөө хүүхэд нь арай том хүүхэд 10 хэдэн настай 160 даралттай ороод ирсэн байгаа. Тэгээ дотор бас бодно шүү дээ. Ямар хүүхдийн даралтыг үзэх юм? Жишээлбэл 16 настай хүүхдийн даралтыг захад пүүс хангалтайг яах юм? Үдцсэн дээр тэр амар их явж байгаа байхгүй юу? Гэх мэтлэн яар. За энийг анхаарна. За одоо та нар ямар байвал энийг хатгаа гэж үзээд ямар үүсгэгч гэж дотроо та нар жоохон бодоод ямар антибиотик ингээд авах вэ? Ялангуяа суман дээр, аймаг дээр гэдэг нь. За энэ та нар няраа хүүхд амьсгал нь оршлоо диффузний хэржигнүүртэй эрентгэнд юу ч байхгүй л энэ хатгаа. Эрентгэн дээр зүгээр байгаа жоохон бронхын зурлал орширсан мөртлөө диффузний хэржигнүүртэй энэ дээр халууралтын тухай яриаггүй. Энэ бол зүгээр шууд хатгаа. Тэгэхээр одоо энэ оюутнууд болон резидентүүдэд няраа хүүхдийн хатгаа юугаар үүсгэхтэн гэдгийг чэйжлүүл гэж байгаа байхгүй юу? Гараа масах иширхэг коли. Тэгэхээр зэрэг өөрөөр хэлбэл нэг гараа угаадгүй эмч сувлагч нар ээжээс нь гараад ирсэн хөөрхөн хүүхдийг очиод коли өглөө гэж чэйжлүүлж болно.
Манай эмэгтэйчүүдийн дунд мазокийн шинжилгээнд дээр стрептокок групп B аюуд авмгаалж байгаа. Америк ч гэсэн тэгдэм гэлээ. Тэгээ ингээ сайхан ингээ гараад ирж байгаа хүүхдийг стрептокок групп B-гийн халдвартай өтрийн огтж аваад инглээ гэж чэйжл гэж байгаа. Тэгэхээр одоо грамм асах ишрэх коли стрептокок групп B таарсан антибиотикийг та нар таасан байдлаар авна гэсэн үг. Листромоноцитогенезийн яаж чэйжлдэг авьяастай тэрүүгээрээ л бол гэж байгаа. Тэгэхээр зэрэг няраа хүүхдэд гарааны эмчилгээ хизээч гэрт уушгины хатгааг эмчлэхгүй няраа дээр эмнэлэг дээр ирлээ. Сомын эмнэлэг яах вэ? Гинтмицийн 5 мг кг VID-ийн өдөрт 2 удаа 7.5 бол 2 сараас дээшийн хүүхдэд хүцэн дээр заасан тун няраа байх тусмаа дандаа гажиг бодно. Ойлиго нефрон байх вэ? Зүрхний гажиг байх вэ? Яасан бронх легочны дисплазия байх вэ? Дандаа гажиг бодох учраас няраа хүүхдэд 7.5-аар авах нь эрсдэл өндөртэй. Бас ойлиго нефрон нэтэртэй байж байгаад бөөрийн зүтгэл явчих магадгүй. Тэгэл ампцлин бол 40-80 мг кг энэ та нар TI дэгдэг нь өдөрт 2 3 удаа амокслин уулгаж болно. Пенцлин тарьж болно. Энэ антибиотикуудад харшилтай байх юм бол шууд макролид авна. Макрофен авах юм уу, калоритра мицин авах юм уу? Та нар өөрсөө л мэд. Азитромицин авах юм уу? Эритромицин сиропоор ороод ирсэн байгаа. Эритромицин уулгах аюу хэцүү байгаа шүү дээ, тийм ээ? Амар гашуун. За одоо хүүхдүүдийн нас дахиад ямар хідэн настай халуурч байгаа мó юу гэсэн хоёрхан юмнаас таасан антибиотик авах гэдэг тийм 2 сараас 5 настай байх юм бол халуурч ивэл одоо 2 сараас 5 настай болцсон. Амьсгал нь олшоод бусад шинж. За дэлбэн хамарсан нэвчтэй сүудэртэй бол одоо манай оруулаад ирж байгаа одоо нөгөө сонгын хайрхан юу Сүхбаатар 2 ятсан шүү дээ тийм стрептокок пневмони. Стрептокок пневмони одоо вакцин ороод ирсэн энэ ингээд цаашдаа сайхан болно. За эсвэл хиб гэж бодно. Одоо хиб бид нар вакцин орж ирээд ямар сайхан болов тий. Одоо бид нар чинь Улаанбаатар хотод хибийн вакцин орсноос хойш 2 хүүхэд хибээр өвдсөн гэсэн шүү дээ. Ийм сайхан. За одоо стафилококк ауерсаас айсан хിവэрээ. За дээр нь одоо мерса энтер гэдээ бас айсан хിവэрээ. За ийм байгаа. Тэгэхээр энд иймэрхүү байвал ер нь 2 сараас 5 настай хүүхэд гэртээ халуураад ингүүл та нар ерөөсөө гэрт нь амокслин л уулгана. Амокслин калорийн хүчилтэй уулгаж болно. Тэгээ алийн төрүүлж болох өөрсдөө л мэд. Хизээч энэ тохиолдолд одоо цефалоспорины бүлгээс эхлэхгүй. Гэрээр нь цефатоксин судсанд нь ван токсин хийгээд өдөрт 3 удаа хийгээрээгээд уян зүү тавиад гэрлүүн явуулчихж байгаа байхгүй юу? Тэгээ халдвар авуул яана, уян зүүний бүглээ унаад цус алдаад дуусвал яана. Айгүй аюултай. За булчинд нь хийхээрээ бол 0.5% лидокаинаар найруулах хэвээр 0.5% лидокаин юм уу? 1% лидокаин юм уу мэдэхгүй нэг юмар найруулаад тэгэл асуудал үүсгэж байгаа байхгүй. Тэгэхээр гэрээр бол энэ хоёроо л ав. Амокслин. За эмнэлэгт бол шууд цефалоспорины бүлгүүдийг авна. Лактамин бүлгийн антибиотик амокслин, цефалоспорин үр дүнгүй бол халамид юм уу микоплазма үүсгэсэн байж магадгүй гэж бодоод макролидыг нэмж авч бас болно. За энэ доотлих нь эмнэлэгтгцэн тий. За та нар бүгдөө нэгдүгээр юу цефалоспорин мэдж байгаа шүү дээ тий. Тэр ер нь бид нар бол гарын ариун цэврийг онцгоос ахих хэвээр нэг сүрхий ингээд цефтриксон цефатоксим аваа явж исэн чинь псевдомоноз аваргас хөх хідээлүүлэх сахунцар флексолэ пневмонигаар эмнэлгийн дотоод интубац заваарах юм бол тэгэл ерөөсө 21 хоног цефтазидим авч иж гайг болдог. Тэгэхээр зэрэг энэ гарын ариун цэврийг онцгой анхаараарай. За хэрвээ нөгөө 2 сараас 5 настай хүүхд чинь халуурахгүй бол гол үүсгэх чинь халамид цитомегале вирус, одоо РС вирус энэ тохиолдолд бол нэвчтэд сүйдэргүй л байна. Энэ зүгээр макролид авна. Тэгэхээр зэрэг таанаас ерөнхийдөө нөгөө хар практикаар өвчин эхлэхээр амокслин аваад жоохон удаад байвал гэрээр нь макролид аваад явжээ. За 5-аас дээш насны хүүхэд өсвөр насны хүүхэд бол пневмококкийн үүсгэгчтэй байдаг учраас дахиад ер нь бол пенцлин талын юмнууд л зүгээр нэвчтэй сүүдэртэй байвал пневмококк. За харшилтай байвал калоритромицин. За 5-аас дээш насны хүүхэд халуурахгүй байвал микоплазм халамид 2 гэл нөгөө макролидэл ав. Энэ зүгээр лекц болохоор доксилин гэвчсэн болохоос биш яг хүүхдэд бол хэрэглэхгүй шүү дээ тийм ээ. За хөдөө орон нутагт энэ одоо энэ жилийн бас зарим энэ юунууд бол айгүй их плеврит өгöd байгаа байхгүй заримдаа. Тэгээд та нар одоо хөдөө одоо сумын эмнэлэгт юм аймгийн эмнэлэгт яг шүн нэг хүүхэд плевритэ орж ирлээ шингэнтэй шинжилгээ хийх боломжгүй бол өтгий идэ гараал байвал стафилококк хийбгээ шууд бодоод антибиотик тэгж авна. Цус гараад ирвэл хавдар биш юм чинь стрептококк групп А муухай үнэртэй байх юм бол шууд анаробууд гээд трихоболын төрлийн юм аавна.
За хүүхдэд бол одоо өвчтөй хүүхдэд энэ ханиад аль нь ч тэр ерөөсө дэмжих эмчилгээг дөрөв юм байгаа. Нэг нь дулаан байлгах. 36-аас 38 градусын халуун. Хангалттай уулах хоёрдугаарт нь. Дараа нь хооллох. Хооллох нь ганцхан журамтай. Өгдөг хоолыг өгдөг хэмжээгээр 24 цагт багтаа өггээд ээж нь ямар хоол өгдгийг мэднэ. Хэдэн удаа өгдгийг тэрийг л 24 цагт багтааж өгнө. Хүүхдээ хоол багдаад ирвэл бие эсрүүд суларна, бас их өгөхгүй. За халуун бууруулах эмчилгээнд дээр ерөөсөө ацетаминофен буюу парацетамол, тэгэл та нар нөгөө теленол нь парацетамол, панадол нь парацетамол мэдж байгаа шүү дээ. Одоо 100 мг-ийн парацетамол 60 мг-ийн кодеинтэй ороод ирсэн. Хамгийн сайн парацетамол нь алийг өгсөн чинь 2 сартай хүүхдэд тэрийг өгөөд татаад зүгээр бөө юм босон тэр дооз моозоо сайн хараарай. Тэгээд ибупрофен. Нэгдүгээр игнэ парацетамол, хоёрдугаар игнэ ибупрофен. Хэрэглэхгүй нь амлагийн амидоферин 2 А гранулоцитоз үүсгэн, аспирин эрей синдром үүсгэн, митохондролны эмгэгтэй хүүхдүүд явж байгаа. Хин нь митохондрын эмгэгтэй, хин нь эрүүл хинч мэдэхгүй. Тийм учраас одоо ялангуяа энэ вирусын халдвар үед хизээч аспириныг амруу нэстэж зийч оруулж болохгүй. За ерөөсө хүүхдээ эмчнэр ээжээс асуух хоёрх юм байгаа. Яагаад дэвтэр дээрээ ч бичих хоёрх юм байгаа. Энэ хүүхд хүндэрч байгаа мó хүндрээгүй мó гэдгийг халуураагүй үедээ хоолндоо дургу байвал энэ хүндэрч байгаа хүүхд. Халуунтай үедээ хүн болгоо хоолндоо дургу байгаа. Халуураагүй үедээ буюу халууралтай хооронд унжхан ном байвал энэ хүндэрч байгаа хүүхд. Энэ хоёрыг ягаан дэвтэр дээрээ яг бичнэ. Тэгээд дээр нь ээжээс нь дандаа энэ хоёрыг асууж. Халуурхаа болчонгуудаа гүүгээд хараагаад байвал аюулгүй байхгүй юу? За одоо бид нар дээр эргэлдэж байгаа Томуу бол А хүрээний H1, N1, H3, N2, B хүрээ RS вирус гэдээ байгаа байхгүй юу? Тэгэхээр ерөнхийдөө бол энэ эмнэлзийн үндсэн хэлбэр нь манай Томуу, одоо энэ Томуу бол амьсгалын дээд хэсгийн халууралтгүй хөнгөн хэлбэр, халууралттай Томуу, хүндрэлтэй Томуу гэсэн юм байгаа. Энэ дээд хэсгийн хөнгөн хэлбэр нь бол мэдээж та нар гэрээрээ явчихна, тийм ээ? Тэгэхээр хөнгөнийг бид нар юугаараа мэдхийн гэхээр хүүхд ингээд амьсгал нь олон болоод эсвэл амьсгалын замын ямар нэгэн одоо дутагдлын шинж илэрхгүй суулгаж байгаа ч гэсэн ус хүчлэлтийн шинж илэрхгүй одоо юуны Томоогийн үед хүүхд суулгадаг штэ суулгаж байгаа ч гэсэн ус хүчлэлтийн шинж илэрхгүй тэгэхээр бид нар нөгөө нэг ингээд бас нэг хар практик одоо ер нь багш нар ч гэсэн заадаг хүүхд бөөлжөөд бөөлцийнхаа дараа цаваас хэрэглэн болоод гайгүй толгой юм нэг хөөрхөн болоод байгаа бол гид сододны өвчтэй юм байна. Бөөлцийнхаа дараа ингээл яг өвдөлт нь энэ дээрээ зангирагддаг те яг юун дээрээ духан дээрээ тэгээд ивэл толгой талдаа өвчтэй хүүхд вэ шүү гэдэг шиг яг хөнгөн нь бол амьсгалын дутагдлын шинж илэрхгүй. Суулгаж байгаа ч гэсэн бөөлж байгаа ч гэсэн ус хүчлэлтийн шинж илэрхгүй гэсэн. Тэгвэл мэдээж халуур нь ханиалга нь хоолойны өвдөн хамраас нь усгоож нь хамаг болчих өвдөн. За хүнд хэлбэр нь бол ерөөсөө л хүчил төрөгчийн дутагдал уу төрөний амьсгалахад бэрхшээлтэй байгаа шинжүүд. За дээр нь амьсгалын доод замын эмгэгийн шинжүүд. За энэ дээр бол эрентгийн дээр та нар аль болохоор эрентгийн скопи хийх нь чухал биш. Дандаа эрентгийн зураг авах хэрэгтэй. Ер нь бол скопи бол хугацаа ихтэй тий одоо 1 минутын турш харах гээд байгаа шүү дээ. Юу болвол эрентгийн зураг бол хитэн дойлоор. Тэгээд би харна, чи харна, бүгд харна. За тэгээд энэ хүндрэлтэй хэсгээр энцефалопати өгч чинь. Өөрөөр хэлбэл энцефалит тархуу юм өгж байгаа байхгүй юу? Тэгээд тарих авгнаа шаантгалчихж байгаа тийм ээ. Тэгээд нэгэнт форамон магнум руу уртус тарих явуулчих юм бол биднес яаж ч нэмэр байхгүй шүү. За хүнд хэлбэрийн үед усгүйжил. За тэгээд ер нь бол шок болж чинь. Миокардит ганц нэг хөвгтгсөн. Тэгээ севс болохоор олон эрхний дутагдал. За архаг эмгэгүүд яах нэг сэтрэх юм байна. За та нар юун дээр ямар хүүхдийг эрсдэлтэй хүүхд гэж бодох юм гэж байгаа байхгүй юу? Ямар хүүхд нь хүндрэгчих үедээ гэж бодох юм гэхээр энэ 35-аас ээжээс төрсэн хүүхдүүд байгаа. Эсвэл хит залуу одоо 16, 17, 18-тай ээжүүд. За ээж нь ажилгүй байх. Энэ бүр судалгаагаар манай нөгөө судалгаагаар гарч ирсэн байгаа. Малчин оюутан хоёрын хүүхэд за ихийн боловсрол дутуу. За дээр нь за олон ам бүлтэй байх. За хүүхдийн тээлтийн нас 36-7 хоног түүнээс доош байх гэхээр ер нь ихэрхийнхээ ингэдэм билээ. 37 хоног нэг хон болчих юм бол баярлаад байдаг байхгүй юу. Тэгэхээр 35-7 хоног тэгээд 6 хоногтой байхад л одоо бас яана гэх юм шүү дээ. Нөгөө сурфтаанда бодох нь. За энэ төрх үеийн биеийн жинг хүүхд үзэж байгаа хүмүүс дандаа асуу. Хитрхи бага жинтэй дутуу байх юм бол бага жинтэй гэдэг чинь гестацийн насаараа гүйцэд боловч бага жинтэй бол өнөөдөр утралны гипотрофивэр ихийн хөвлөд турж исэн биз шүү дээ. Эсвэл дутуу ээж болно. Эсвэл том жинтэй одоо крупны фолоод
4 ил 900 г хүүхд ингээл 5 хэлмэл. Энэ том жинтэй хүүхдүүд төр айгүй анхаараа. Ер нь хүүхдийн тиймүүс бол дөнгөж гарч ирж байгаа гүйцэд хүүхдийн тиймүүс 15 г штэ. Тэгэхэд одоо ингээд энэ тентгийн шинжилгээнд дээр ороо харахад хүүхдийн тиймүүс 15, 24, 25 айгүй том тиймүүстэй гарч байгаа байхгүй юу? За тэгээ хүхний сүүгээр хоолохгүй бах. Сүүн дотор байгаа одоо гол иммуны имийг л дэлхийд даяар хийж чадахгүй байгаа шүү дээ. Бусад төр цайр, кальц бүгдийг хийж байгаа. За энэ суур өвчин. За энийг бүгдээрээ мэдж байгаа. Ялангуяа энэ нөгөө лимфатико гипофизис гэдэг диабетестэй хүүхдүүдээс айгүй анхаардаг өндөр жинтэй. За халдварын хяналт дээрээ бол бид нар яах вэ гэхээр яаж халдвараа сэргийлэх ёстой? Танай халдвар судлаачныг юм хэлнэ. Яг тэрүүгээрээ. За ер нь бол өрөөний агаарын селекцийг сайжруулах буюу за одоо Улаанбаатар хотод ингээд хэцүү байлаа гэхэд ер нь хөдөө орон нутгуудад одоо агаар гайгүй байгаа тохиолдол агаарыг л хөдлөж явах хэрэгтэй. Тэгэхгүй ингээд гэр чи амар гой дулаахан тэр айл тэгэл агаар нь хөдлгөөнгүй байгаа гэвэл тент чи юм үржээд байгаа байхгүй. Хөшиг мөшг нь хөдлөөл ингээд агаар нь ингээд эргэж явах хэрэгтэй. За ер нь бол ямар томуу эмнэлэгт хэвтэгсдгийг тусгаарлах хугацаа гэдэг нь болохоор бид нөгөө одоо нэгэндээ халдвар өгөхгүй гэдэг нь өвчин ихснээс хойш 7 хоног. Эсвэл халууралтай амьсгалын замын шинжүүд засарснаас 24 цагийн дараа. За эсвэл бол энэ хүндэрсэн удаа явсаа тохиолдолд өвчний цочмог үеийн эмнэл зүйн шинж тэмдэг сайжртал нь ерөнхийд нь тусгаарлах ч юм уу нэг тиймэрхүү асуудлаа бодноо. За бид нар ингээд томуу төст өвчнийг оншилж байгаа нь бид нар угаасаа ойлгомжтой тийм ээ. Юу ачиж байгаа, оншилчж байгаа. За тэгтээ одоо ингээд манай эмнэлэг дээр энэ төр яаралтаа дээр ч гэсэн авж ийн, лабораториос ч гэсэн авж ийн томооны А хүрээ, Б хүрээний вирусыг тодорхойлж байгаа байхгүй юу? Одоо жишээ нь урьдчин хэднийг хүүхэд ирлээ нэгэн дүүргийн эмнэлгээс 6 хоног тэнд эмчлэгдсэн маш хүнд амьсгалын аппаратанд орсон. Тэгэхэд тэр хүүхдийг 4 цагийн дотор гаргаад ирэхэд А хүрээний вирус гарсан. Тэгэхээр зэрэг ингээ вирусыг ингээ хүлээгээ шинжилгээ хүлээгээл эмчилгээ хийхгүй байх гэж хизээч байхгүй. Шууд офшин эмнэл зүгээрээ ингэж байгаа маань хамаарынхан нус ингэж байгаа юм байна гээл тэгээд ерөнхийдөө бол шинжилгээгүй газрууд одоо аймгийн төв, сумын төв шинжилгээ авч чадахгүй байгаа газрууд шууд эмчилгээгээ хийнэ л гэсэн утгатай энэ дээр тийм байна. Хариуг хүлээхгүйгээр юмаа хийнэ гэсэн үг. За одоо вирусын эсрэг эмчилгээ болоод ер нь ямар тохиолдолд бид нар одоо вирусын эсрэг эмчилгээ авах вэ? Осол тамиур, тамифлу шүү дээ тийм ээ. Осол тамиураар нэ. Томоогийн с ิจ гтээ эсвэл томоо батгцсан 2 хүртэлх насны хүүхдэд. За эмчилгээ гэхснээр эмнэл зүйн шинж тэмдгийн үргэлжлэх хугацаа багасна гэж би өөрөө бодож байгаа тохиолдолд. За ер нь бол аль болох ханиад хүрээд эмчилгээг эртэх 48 цагийн дотор. Тэгтээ энэ дээр заасан байгаа. 48 цагийн дотор эхлэнэгээл тамифлуг яг одоо асал тамирыг өгөхгүй байгаад байхгүй. Үнэхээр шинж тэмдэг нь жоохон онцгой байх юм бол өгөөрэй л гэсэн утгатай. За, ер нь хүнд өгдөрсөн тохиолдолд ердийн эмчилгээнд үр дүн муутай байх юм бол осол тамир. За та нар бүгдөө осол тамирын доозыг мэдж байгаа шүү дээ. Энийг ингээд тэрийг тэгж өгнө. Энэ эмчлэг тонны урьдчилан сэргийлэх тонны эмчлэг тонны урьдчилан сэргийлэх тонны нэг яаж байгаа энэ лекц очицсоос энийг ингэхгүй. За тэгээ яг ер нь бол ийм бүхэн хор тийм ээ таарсан тунгаараа ийм. Тэгэхээр зэрэг ер нь элбэг тохиолдолд гаж нөлөө нэг иймэрхүү ходоод гэж хямраал жоохон тэгсээгээд тэгтээ бол гайгүй. Ховор тохиолддог нь бол яг энэ дараа нь бичсэн байж байгаа. За манай одоо юуны чанарын албан дээр гадаад алдааны сан гэж бүртгэж байгаа хүүхдийн эмчнэр маш их мэддэг. Гадаад алдааны сан гэдэг нь гадны одоо өөр эхнэлгсаас өөр эмнэлгүүдээс ирсэн алдаа, дотоод алдаа гэдэг нь манай өөрийн алдаанууд байдаг байхгүй юу? Гадаад алдаан дотор хамгийн их алдаа юу давамгаалж байгаа вэ гэхээр шоктой өвчин тээвэрлэдэг. Нөгөө комтой хүүхдийг тээвэрлэдэг. Хүүхдийн цусын сагарыг унгаачгаа янзалдаггүй гихмчлэнгээр нөгөө яаралтай тусам чаардсан алдаа сүүлийн 3 жилийн дотор 72 бүртгэгдсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ сумаас аймгаас өөр эмнэлгээс ирж байгаа шүү дээ. Бид нар юун дээр одоо ойрын үед юун дээр алдаад байна нэгвэл хүчил төрөгчгүй тээвэрлэлт. Хүчил төрөгч өөх тогтолцоо хангалтгүй. Хүчил төрөгчгүй тээвэрлэлт хийж байна. Хүчил төрөгчийн ханамжийг унгаасаас тарих иргэн сэргэхгүй гэдгийг айгүй сайн санах хэрэгтэй байгаа байхгүй юу? За тэгэхээр энэ бидний гадаад алдаа буюу одоо та нараас ирж байгаа алдаан дотроо хамгийн их тохиолдож байгаа нь гэдгээр бадцсан байхгүй юу? Хамгийн гол нь за яг хөө энэ амьлуулах тусламж энтрийг орхичээ.
хүчил төрөгч өгөх тогтолцоон дээр та нар айгүй их анхаарах хэрэгтэй байна. Тэгэд энэ одоо зөөврийн 10 литрийн бортохтой хүчил төрөгч донд 250 мянган төгрөг байдаг байхгүй юу? Тэгэхээр энийг ийм авчаад тэгээ энийг одоо зөвхөн яаж харин танай аймаг юугаа цэнгэлдээ мэдэхгүй байна. Зүгээр ер нь бол аймагаас одоо наашаага Улаанбаатар руу хүүхэд зөөхөр болвол 1.5 сая төгрөгийн үнэтэй хүчил төрөгч өтгөрүүлэгч байгаа. Завхай аймаг бас нэг ийм энэ университет ямар нэртэй байлээ нэг юм хэрэгэлсэн байлээ. Тэрийг нь бас сайн үзсэн чи тэр нэг 3-4 цаг орчим болчоод хүчил төрөгчөд дуусгачаад цэнгэлж чадахгүй болчдөг займын дуусчт юм уу юунд дуустыг нэг тим юм байгаад байлаа. Тэгэхээр ерөөсөө энэ хүчил төрөгчгүй тээвэрлэл за ялангуяа одоо энэ хажуудлын сумуудаас за энэ хороо дүүргүүдээс хүчил төрөгчгүй нэг цэнхэр нөгөө нэг уутан дотор хийчихад тэгээ суундаа хавшилчаад аваад ирдэг. За энэ бол бүр ёстой литр минут ч байхгүй ийм юм хэрэглэхгүй. За энийг сайн анхаараарай. За дээр нь одоо энэ газруудад яваад очихоор хүчил төрөгч нь хөрөлцөхгүй байгаа учраас яг 1710 онд Пресли гэдэг эрдэмтэн анх хүчил төрөгчийг гаргахдаа алдаатай хэрэгжилжсэн буюу 10 минут хэрэглээ болоод 5 минут хэрэглээ болоод 30 минут хэрэглээ болоод байсан байхгүй юу? Одоо манай энэ одоо газруудын имлгүүд нэг жоохон байж байгаа л араасаа оочролч тэр хүчил төрөгчин тэр суудаг гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг одоо яг үнэхээр хүчил төрөгч өгөх шаардлагатай хүүхд бол сатраац 90-с дээш байдал хүчил төрөгч өгнө гэсэн үг. Тэгэл 10 минут л байна гэж байхгүй. За дараа нь энэ тээвэрлэлт аягүй хангалтгүй. Ерөөсөө нэг амьсгааг нь гоцолзуулаад ихнэх сар ордог. Хамгийн сүүлийн одоо түрүүжийн хагас өдрийн одоо 8 хоногийн өмнөх за 7 хоногийн өмнөх 1% имлгээс ямар тээвэрлэлт орж ирж байгаа гэж бодож байна. Интубаца тавьчихсан. Ноор адреналинаар зүрхээ дэмжицсэн. Хүүхэн хараа полны тархин эрвлекс байхгүй тархин өгцсөн. Ийм хүүхдийг ноороор дэмжээл аваад ирж байгаа байхгүй юу? Тэгэж тэрий чи одоо жинхэнэ дембийн урьдчилан дембийн рекомендацаар болвол тэгэж зүрх одоо тийм болсон битгий хэл шоктой өвчтнийг тээвэрлэхгүй шүү дээ. Жишээлбэл тархины хавантай хүүхдийг жирийн тээвэрлэлтэн тээвэрлэхэд тархины хаван 500 дахин нэмэгддэг байхгүй юу? Тэгэхээр тэр газараа байжгаад харин зөвлөхөө дууд, эмчээ дууд, уцаар зөвлөг ав яах вэ? Яг зүрх зогсоол нэгэн сумнаас зүрх зогсоол ороод ирэхээр наваг үүдэг байхгүй юу? Тэнгүү замдаа зогсохоор нь дахиад массаж хийснэ. Тэгээд юун дээр орж ирээд хүлэн авахтаар орж ирээ оншин экстосгийн онш тавьчихвэл яах вэ? Тэгэхээр зэрэг энэ тээвэрлэлтийг маш зөв хийх хэрэгтэй байна. За 2016 оны Ирмэлийн ангилт яаралтай тусламжийн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын удирдамжин дээр зарим шинжилэлт хийгдсэн баггүй юу? Тэр шинжилэлтэн дээр юу гэж заасан бэ гэхээр яаралтай шинж бүхий хүүхдэд яг хажууд нь байгаа хүн тусламж үзүүлнэ. Шоктой өвчтнийг хизээш тээвэрлэхгүй, комтой хүнийг тээвэрлэхгүй, гэрээс нь тээвэрлэх гэж байгаа бол хамгийн ойрын эмнэлэгт тавьяач гэж байгаа байхгүй юу? Тусламж үзүүлэхээс өмнө өөр эрүүл мэндийн байгууллага руу тээвэрлэхгүй гэд бүр дэмб хэлээд өгсөн. Харин дараагийн шатлын юм уу? Бусад эмч эмнэлгийн мэргэжлийн тусламжийг дуудан авч болно гэж байгаа. Өвчтөн чам руу ирэх биш чи өвчтөн дээр очих ёстой гэж байгаа байхгүй юу? Хүүхдийн биеийн байдлыг тогтворжуулсны дараа тээвэрлэх эсхийг шийднэ гэж байгаа болохоос тээвэрлэхийг шийднэ гэсэн үг биш байхгүй юу? Хүзүү толгойн гэмтэлтэй байгаа тохиолдолд мэдээж тээвэрлэх юм бол бүр замаа алдна гэдгийг ингээд бичсэн байна. За тэгээ ер нь бол бид нар 2016 онд нөгөө кор гараад нэг баахан хүүхдүүд экстус болдог штэ. Тэрэн дээр гарсан нэг зүгээр энийг нэг хилээл тэгэл дууслаа. Хүүхдүүд яагаад няраанууд яагаад нас ороод байгаа юм бэ гэсэн чинь 35% нь эргэн хувь хүнтэй холбоотой эмнэлэгт хожуу хандсан. 4.5% нь зам харилцаа муу холоос байна гэсэн. Тэгсэн чинь хардаа 44% нь бид нар эмнэлгийн тусламж үйлчлэхэнэ стандарт заавраа мөрдөхгүй байна. Одоо хүүхдийн зүрх цогсонгууд нэгийг харьцах нь 10,000 шингэрүүлэгтээ адреналинаас 0.1 мл/кг-аар хийнэ гэх юмыг ард нь нэг тэг нэмээд нэгийг харьцах нь 100,000-аас хийхээр ч түн шүлс байгаа үсттэй. Тэнгүүд ингээд ерөөсөө юмнуудаа яг стандартын дагуу удирдамжийн дагуу хийх ёстой бид нар. Тэнгүүд энэ дээр бид нар 44% янзлчих юм бол энэ 35.4 нас руу 44 нь үлдэх байхгүй. Тэгэхээр удирдамж мөрдөх ёстой. Энийг онцгой анхаарнаа. Тэгсэн чинь тэгвэл хүүхдүүдийг 29-с 5 хүртэл настай нь одоо том хүүхд болоо явчихж штэ. Энэ 3 хужимдлын иргэнтэй холбоотой 33, зам харилцаанд 2-4 дахиад 40% нь бидний үйл ажиллагаатай холбоотой байгаа байхгүй юу? Хүүхдэд дутуу үнэлээд гэрлүүнд буцаачдаг.
Дээрээс нь яг тэр удирдамжийнхаа дагуу юмаа хийхгүй за нэг ингэсгийг орхичихыг одоо урчин би жижигтэй онсон байхгүй юу? Над нар амар хүн түүхт ирлээ. 2-3 сартай. Нэгэн имлэгээс авчирж байгаа юм. Нэгэн имлэгээс авчихад 2 хоногийн өмнө цусрахыг хам шинж биеэр нь гараад тэгээд нэг цус гараад авах шиг байна гэхэд 6 хоног имжлэгтэй шинжилгээ давтаагүй эхний шинжилгээ 200 тромбоциттэй өчигдөр орж ирж байгаа нь 5. Энэ хоёрын хооронд хүүхд хүндэрдэм байгаа үстэй. Шинж тэмдэг илрэнгүүт дараа нь яах вэ гэж бодоо явахгүй тэгээд нэг юм ихлэ мартчихдаг. Дексамициныг ларингиттэй хүүхдэд хийлээ 0.6 мг-аар хийлээ дараачийн тун 4 цагийн дараа тэр хооронд бачуурал тавигдахгүй бол эпинефринээс илүү интубац тавих ёстой шүү. Өөрөөр хэлбэл хизээч дан ларингит байхгүй дандаа бронх обструкцтай хамт байдаг учраас интубац тавина гэдэг. Дараа нь магнезийг өдөрт 1 удаа авна штэ. Тэр нь магнезим гингүүт нөгөө өдөрт 3 мөр аваад 1-2 маяр авчих үедээ болохгүй бронх спазм тавигдахгүй ахаар цефалоспорины бүлгийн антибиотикийг гэрээр хийхгүй гэдгийг дахиад сайн хэлээ. Та нар хараа нэгэн тохиолдолд нөгөө цефалоспорины бүлгийн антибиотикийг жоохон сорил тавихгүй хийчихдэг байхгүй юу? Ер нь эхний удаадаа антибиотикийг сорил тавилаа. 50 зүгээр байлаа. Тэгэхээр дандаа судсаар явжээ. Судсаар явахдаа пампаар, сумын имлэг пампгүй болвол дуслаар тэгжээд урвал өгөх нь харагдаад ирнэ шүү дээ. Тэгэхээр шууд салгаад үлдсийг хийхгүй байдаг байхгүй юу? Ингээд сорил ингээд тавьсан чи зүгээр гисэн чи бүгдийг болчинд хийчдэг. Тэр чигтээ нам явдаг байхгүй амар аюултай. Тэгэхээр эхлээл жоохон судс муцаар явж байснаа за найдвартай боллоо гингүүт болчихно яв. Гэрээр нь ван таксим улаан тагтаа солонгосын ван таксим янзын харшил өгдөн штэ. Ван таксим гэрээр нь хийгээл за цефалоспорины бүлгийн антибиотикийг гэрээр хэрэглэхийг хориглоно. За дараа нь хэрвээ цэвтэрхсэн авлаа, эхлээд цефатоксим авлаа. Тэгсэн чи цефатоксимста үрдэн өгөхгүй байгаа бол бүлэг дотроо антибиотикоо солино. Түүнээс биш бүлэг алгасаад байж усна хэрэггүй. Цефатоксимда үрдэн байхгүй бол өөр одоо газрын өөр үйлдвэрийн цэвтэрхсэн авчих ч юм уу хөвчлэн гэр тэ. Жишээлбэл эмнэлгийн тусламж үйлчлэгээтэй холбоотой халдвар дээр псевдомонос аврагнус илэрсэн байгаа тохиолдолд цэвтэрхсэн авч байж байгаад тэр бүлэг дотор нь цифтазидимийг 21 хоног авдагтай адилхан байхгүй юу? Тамифлю дээр нь шүү дээ. Одоо тамифлюг хавтгааруулах юм бол бас болохгүй. Тэгэхээр тамифлю үнэхээр яг хэрэглэмээр одоо жишээлбэл өвчний илэрсэн байт юм хүүхдэр хэрэглээд тэр урьдчилан сэргийлэх дооз гэдэг дээр хүн болгоныг ингээ урьдчилан сэргийлэх доозоор за авъя гэдэг л бид нар юучгүй болох байхгүй. Дараагийн өөр вирус гараад ирвэл маш хэцүү болох юм байна л та. Тэгэхээр үнэхээр ДЦП-тэй хүүхдүүд тэгээд зүрхний гажиг дотроо зүрхний гажиг чинь жишээлбэл уушгины артерийн нарийсалтай хүүхдтэр уушгины хатгаа болоод өгтлөө өдөн штэ. Тэгтэл зүрхний зүүн талаас, аортын талаас баруун тишээ шуун таяж байгаа. Тэр хүүхдүүд дээр бол нэгд шуун таяад баруун тал дээр ачаал өгөөд өгдөг. Уушгин дээр дахиад ачаал хүрээд нэгэн зүрхний баруун тал чинь байж ядсан штэ. Ийм хайж байгаа зүрхний гажиг хүртэл дотор нь ангилна. Энэ үеүдтэй ийм хүүхдүүд дээрээ л юугаа ав. Одоо нөгөө тэр тамифлигаа урьдчилан сэргийлэх хэмтрээр авахаас биш хүн болгоныг урьдчилан сэргийлэлээвэл болохгүй те. Гэхдээ ер нь бол хүний өөрийн бас нөгөө бие эсэргүүцэл гэж байгаа шүү дээ тийм ээ. Сайн хоолол 21 цаг гээл 22 цаг гээл унтвал энэ хүүхдүүд өрөөсөө унтахгүй 22 цаг 21 цаг 23 цаг чинь дархлаа жинхэнэ ингэж сайн байдаг. Тэгээ ялангуяа шүн мэмэг хөхөд шүн унтаад байгаа хүүхд өсөхтэй сайн байдаг байхгүй. Тэгэхээр энэ хүүхдүүдийг өрөөсөө унтуулахгүй. Одоо нөгөө өмнөхий гар утсаа барайл тэгэл одоо юу ч болдгийг. Энэ тэгээд буруу цагт унтаад байгаа байхгүй. Жин 2 цаг гэхэд 1 цаг гэхэд унтж байгаа хүүхд ямар ч дархлаагүй шүү дээ. Тэгээд хоолтоо бол яг тохируулаад ээж нь өөрөө бүрсэн тараг. Дэлгүүрийн консерваттай таргууд ерөөсөө хэрэг байхгүй. Зүгээр л шин бүрсэн тараг хүүхдийн үндсэн хоол шүү гэдгийг аюулсаа анхаарнаа. За анхаарал тавьсанд баярлалаа.